Хүүхдийг сахин хамгаалагч Бужин лам бурхны магтаал ерөөл оршвоо. Олон тэнгэрийг гартуулан ялагч, олон тэнгэрийн хүүхдийн үүдийг нээгч, югзрын талаар нялхсыг дэгжүүлэгч эх Бужин лам дор мөргөмөө. Сансар нирваны хотол чуулганыг хоцролгүй хайрлан соёрхогч, гурван сансрыг эрхэндээ болгоогч Ремади охин тэнгэр сансрын илт өндрийн хүслэнд чанд минь эрдэнэ хамаг сансар дахины цог төгөлдөр охин тэнгэрийг би магтмоо. Амгалан хоосон ялгалгүй номын биеийн огторгуйд алимад нүүр мутар бэлэксийн тойролгүй атал дөрвөн зүйл үйлсийн амьтны тусад зохиохоор дүрст биеийн солонго тунруулагчийг магтмоо. Тангараг төгссөний үр удмыг сахин тэтгэгч сүлдэн охин тэнгэр тансаг цаст уулын жавхланг булаагч лагшин дороо торго эрдэнэсийн чимэгт сайн хумх чанд маань эрдэнэ тэнгэрийн хүүхэд барьсан ганц эх үр хайрлагч охин тэнгэрийг би магтмоо.